Булаа ингээд хоол захиалахаараа аймар шинэ юм турших дуртай. Энэ бол эхлэл гэж ордог юм даа. Ихтэл бол. Их мөнгө олно. Хоол идэж байгаа юм шиг story дах юм гэнэ. Англид гэхдээ 0 олдохгүй бол ер нь паб орчиж байгаарай. SCC-гээр сурж байгаа хүүхдүүд байвал та нар шалгалт малгалтандаа унаад уйлвал тэр чинь бол хэвийн шүү. Case нүүдийн доор дандаа ийм бидэг болчих. Да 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 да. Тарараа. Яасан гэж утсаа сайжруулсан. Одоо нэг байдаг чи аймар гоё тодоор хоёулаа зэрэг мэрэг гардаг болцсноо. Одоо тэгэж зэрэг бичсэн юм уу те? Nice. Тэгээ нөгөө нэг Полиг үйлчилгээ муу байсан болохоор бид тэр үйлчилгээ сайтай газар орж ирэхээр шийдээд энэ Лондонд. Аа. Яа юу гэлээ? Натаа гадааддаа л яар гэсэн. Тэгэхээр гадаадаас ярьж гэсэн. За за тэр жагуудлаа тоглосон. Үнэн хэрэг нь бид хоёр энийг тэмдэглэж байна. Нэг юм жижиг юм хуланд ирсэн. Энэ юу вэ гэх. Зүг орсон байна. Тийм. Member боллоо. Тийм асаагаа жоохон тайлбарлаад өгч. Нягтлан гэдэг юмтай зууралдаад 10 жил боллоо. Энэ ACC-д бүртгүүлээд 7 жил боллоо. Тэгээд нэг юм member гишүүнчлэлээ авлаа. Хэдэн жилийн ажлын дараа юу яадаг лээ? It's alright. Thank you. 3 жил. Аа, бүх шалгалтуудаа өгч дуусаад 3 жилийн ажлын туршлага байгаад тэгээ member болдог. Тэгээ тэгсэн чинь энэ тэмдэг нь ингээ юу юм бэ? Ийм соронзтой байд юм байна. Би чи энэ тэмдгийн энгэрийн тэмдэг чинь нөгөө эргүүлж мэргүүлдэг гэж бодсон байхгүй юу? Тэгээ ингээ соронзтой надад зүүж үзсэн. Чи одоо энэ тэмдгийг зүг явах юм уу? <laughs> За ингээд Тара. За баяр хүргэе, баяр хүргэе. Баярлалаа. Энэ зөөг чинь аймар хөөрхөн юм тий. Энэ хажуу талд ирчээд нөгөө нэг сууж мууж ярих юу авах юм. Thank you. Thank you. Тий. Аа, сандал ширээ доор түвшинд байсан чинь дээрээс яахгүй доошоо сууж байгаа захиалгаа авч маа. Аймар хөөрхөн намхан хоолой молоотой. Тэгээ харшил маршил байна уу гэж түрүүлж асуугаад. Тэгээ тэмдэглэж явнаа. Аль талаас эхэлж иддэг лээ? Захаас нь байгаагаа эхэлж аваарай. Барьж байгаа ухасчмаар. Мм. Гоё. Гоё амттай байна уу? Минийх бас гоё амттай байна. Сая юу ярьж байсан чинь хөргөсөө зөгч болчих. ACC ярьж билээ. Тий. Member болсон гээд. Нөгөө бас хэцүү байсан шүү. Өмнөөс нь хоёулаа ч нөгөө 13 шалгалтынхаа 9-нд авчаад хоёулаа тэмдэглэж байсан шүү дээ, тий. Тийм. Одоо тэгээд Тийм 13 шалгалт өгдөг. Эхний 9 нь fundamental гээд тэгээ сүүлийн дөрөв нь professional гээд мэргэжлийн шалгалтууд гээд 13 шалгалт аваад тэгээ 3 жилийн ажлын туршлага хийгээд тэгээд гишүүнчлэлээ авдаг. Эхний дөрөв болохоор би чинь нөгөө нэг бакалавра юугаар нягтлангаар төгссөн гээд Мандах дээд сургуулийн Мандах бүртгэл дээд сургуулийн бакалавра төгссөн гээд эхний дөрвөөс нь чөлөөлөгдөөд тэгэл тэрнээс цаашаа зүгээр л шалгалтууд өгөөл унаал уйлаал дахиж өгөөл. Йоо, тэр шалгалтанд унахад нь бараг би ч давхар уйлал уйлчмаар л байсан шүү. SBL гэж хичээл маань миний зүрхнээс хэзээ ч гарахгүй. Тэгэл саяхан 3 жил ажиллаж ажиллаад дуусаал тэгэл авлаа даа. Тийм ээ, баяртай байна. Тэгэж гишүүнчлэлээ авсан чинь миний гишүүнчлэлийн юу <clears throat> ирэнгүүтээ энэ бол эхлэл гэж авдаг юм даа. Тэгэл за тийм ээ тийм. Эхлэл рүүгээ ирэх гэж л 10 жил боллоо. Та-да. Тараа энэ юм дотор ирсэн юм. Энэ юу что такое? Намайг ингээд юу боллоо шүү гинэ. Гишүүн боллоо шүү гинэ. Тэгээд certified accountant боллоо шүү гинэ. Юу гэсэн мэргэжсэн нягтлан юм уу? Тий. Тэцтэй. Тийм. Тийм доор биш л. Тий. Мэргэжсэн л гэж хэлнэ. Энэ гэхдээ чиний өмч биш гэж шít. SCC-гийн өмч гинэ. Тэгээ дур нь өрөөлөг буцааж авна шүү гэж. За. За нэг юм нэг тэмдэг энэ диплом гэх юм юу гэх юм цаас хоёрын. Ханаас их хөдөлсөн дөө ёо ёо. Тэгээд ийм цаас ирэх энийг одоо яах юм бэ? Мэдэхгүй. Одоо та дараагийн зорилго 5 жил ажиллахаараа 5 жил ажилласан юу бол FCCA. FCCA гэдэг үстэй тий. Одоо A байснаа тэгээд муу болоод F болчихж байгаа гэсэн үг юм уу гэхгүй. Оо юм. Зөө. Нөгөөх чинь нэлээд ноцолдсон ядраа за яшаа хүн хараагүй байгаа дээр барьж байгаа гэж. Төрлөг бүр нь гараад ирсэн. Миний цай аймар гоё юм. Чиний цай гоё уу? Аа. Матчатай сүтээ. Жасмина. Жасмина цай. Надаас нэг хүн яадаг байхгүй юу? Just mint авъя гэхгүй юу? Тэгэхээр би mint tea өгдөг байхгүй юу? Тэгсэн чинь энэ чинь ногоон цай биш шүү дээ гээд чи өөрөө just mint tea гэж гэсэн чинь үгүй би jasmine tea гэж хэлсэн гээд. Өө хөөхөө. Just mint tea гэж хэлэхээр чинь би just a mint гэж ойлгоно гэсэн чинь jasmine байсан. Jasmine tea, just mint tea чаас хэлсэн юм тий. Яг асуудалгүй дээ дахиад шинээр хэлсэн л доо. Чи нягтлан мэргэжлийн талаар жоохон яриад өгчөөч хүүхдүүдэд ирээдүйд хүүхдээ нягтлан болгох юм болгоё эсвэл би нягтлан болъё доо энэ тэр гэвэл нягтлангаас илүү finance-ын цалин өндөр авдаг юм шүү. IT, IT юу юм уу? Ер нь тоо мон чи ер нь тоондоо хэрийн? Би бол тоонд бол сайн байгаагүй. Тоондоо сүүлийн жил жоохон дургүй болсон. Гэхдээ нягтлан хүмүүс нэг л их тоо боддог гэж боддог юм шиг байгаа үгүй л дээ. Зүгээр нягтлангийн тоо чинь тэгэл нэмж хасах л штэ. Тэгэл үржүүлээл дотроо бодоол гэж шүү дээ. Тэгээ нэг тоо нь бол нэг хэцүү юм байхгүй. Гол нь стандарт. Тийм. Олон стандарттай. Тийм. Юугаа юун дээр нэмж юугаа юунаас хасах вэ? Яараа. Мэдэхгүй чи мэдээ чи гэдэг. Тэгээ ер нь Английн tax ын талаар, UK-ийн tax ын талаар ярь мэдэх вэ? Tax ын талаар мэдэн шүү дээ. Одоо 3 жил Английн татвар бодлоо. Хувь хүний орлогын албан татвар. Юу юунд айгуу дургүй байсан. Ман татварын багш самраа хийсэн чинь татвартаа дургүй байсан чинь татвар нь зүгээр хамгийн чухал хүн болгон л татвараа л асуудаг гэсэн чамаас. Татвар асуудаг. Тайлан гарганаа, татвар гарганаа бодноо. Одоо хүүхдээ нягтлан болгоё гэнгүүт нягтлан болгоод яах вэ? Finance боллоо. Finance яриа бол цалин өндөр болно. Энэ тэр гэж хэлэх үү. Энэ чамд юм тийм tip мип байна уу? Байхгүй юу? Зүгээр нягтлангаар шуушаа юу? Чи юу гэж бодож байна? Одоо хууль мууль яах вэ гэх үү? Би бол гэхдээ нягтлангаар сурсандаа болвол баярладаг. Аа. Яагаад? Хэзээ ч харамсдаггүй. Тий. Тэгэл татварынхаа учрыг олцсон байхад бол би бол тэгээ туршлагатай одоо тэгээд гишүүн мишүүн болчихж байгаа бол хаан ч ажил болчихно гэж бодож байна. Аймар лаг англи мангли гадаад мадад өгчүүл чи одоо яах вэ гээл тэгэл надаас асууна штэ гэл. Тэгэл би одоо тэгцаа гэл. Аймар баян хүмүүстэй. Аймар мөнгөтэй хүмүүс би одоо өөрөө хэдэн ч цалинтай юм тэгсээ нөгөө мөнгө нь чи татвар багталмаар байна уу. Тэгсээ явж явж татвараа төлдөг. Тэдийг л төлөх юм байна да. Одоо чи ACCA member болохоор та хоёлаа гоё Costco-гийн карт авч болно те. Йоо за. Тэгээ чи гарын үсэг зурж болно. Тэгээ одоо энд юу яадаг банкн дээр хаягаа тодорхойлуулах ч юм уу те одоо эсвэл түрээс яахад зарим одоо компани захирлууд чинь сар болгоны тодорхой орлогогүй энэ тэр байнгуут чинь ногдол шиг авдаг энэ тэр юм бол нягтлангаас очиж гарын үсэгтэй бичиг аваад ир гингүүт member биш хүний гарын үсэгтэй юм бол хүлээж авахгүй. Заавалчгүй member хүний гарын үсэгтэй баталгаатай тийм захиа махиа хүлээж авах. Тэгээ би одоо тийм гарын үсэг зурах хэрэгтэй болсон. Одоо ACCA member чинь жил болго хэдэн төгрөг төлдөг лээ нийгэмлэгтээ чи? Одоо 370 илүү гэдэг чинь паундаар жил болгон хураамж нь. Гэдэг чинь дөрөв бараг 2 сая төгрөг юм уу? Membership. Э чи надад төлж байгаа GCI-д орчиж. Энэ дээр member болчихоор жилийн 300 болчихж байгаа. Аа. Оюутан байхад бол арай хямдхан. Аа 108 100 эд мэд тий. Тэгээд юу шалгалтаа өгөөд дуусчихаар бас үнэ нь өсөөд. Гэхдээ энэ жилийн хураамжийг ажлын газраас төлж байгаа л доо. Тийм. За. Тийм нягтлан бол сурцсан байхад бол одоо айгүй олон хүүхдүүд шал хэрэггүй би хэзээ ч нягтлангаараа ажиллаагүй гэдэг ч юм уу дундаас нь хаячихсан ч юм уу тийм хүүхдүүд байгаа. Гэхдээ миний бодлоор тэр хүүхдүүдэд сурсан юм нь хэрэг болж л байгаа байлгүй дээ. Хэзээ ч илүүдэхгүй бичээд англи хэлээр англиар яриа сурцсан байхад англи хэл илүүдэхгүй шүү дээ гэдэгтэй адилхан. Ер нь нягтлангийн мэдлэг бол амьдрал ер нь илүүдэхгүй тий. Тий. Бүр яг ажиллахгүй маа гэхэд бол өөрөө бизнесээ хийсэн ч гэсэндээ тий. Би тэгэхдээ стартапаа бараг цадцсан. Аймар том байсан сая. Аха. Битүү авокадотой. Тэгээ сая cheese мистэй. Чи сая ямар хоол захиаллаа? Duck waffle билүү? Тийм, duck waffle. Duck waffle. Би ризотто захиалчихсан. Бидний хоол нь гоё юм шиг шүү дээ. Чи одоо аймар гиндүүлээд нягтлангийн мэргэжлийн юм асуучих юм байна юм. Тийм. Яа тийм. Гиндүүлж л асуу. Тэрнээс за одоо би чамаас асуулаа шүү гэхээр чинь нэг худлаа үхмэл шүү. Бэлдэж мэлдээ. Та нар аал одоо нягтлал бол их мөнгө олно. Жоохон өглөө 5-д босож шалгалтандаа бэлдээ. Аа. Тэгж мэгч бэлтгэсэн шүү дээ, чи яаж байгаа юм бэ? Тэр бүр лаг инфлюенсер байсан бол тех байсан мэт чи өглөө тэд бос аа Netflix үзэхээ боль аа өглөө гүйн хичээлээ хийнэ. Хичээлээ хийж байхдаа хоол хийж байхдаа хичээлээ үз. Юу гэх вэ? Автобусанд явж байхдаа хичээлээ үз. Юу гэх вэ? Мэдэхгүй нэг манай инфлюенсерүүд чинь нэг аймар сэртэй юм яриад байдаг. Чи ерөөсөө юу сонсогдохгүй байх юм. Одоо сонсогдохгүй байх юм. Сонсогдохгүй байх юм. Угаасаа ер нь бол яг л тэгсэн юм лээ. Тийм. Юу гэж худлаа хэлэх вэ? Усанд орж байхдаа номоо унш. Аа. Тийм. За. За. Тэгээ дараагийн бичлэг гэх биш ээ. За ингээд түр зур паузлаа. За би нэг ийм хоол захиаллаа. Идэж үзээгүй гээд Хулан ингээд хоол захиалахаараа аймар шинэ юм турших дуртай. Хулангийн хоол. Энэ юу байгаа? Ризотто. Юу тай юм? Ризотто чинь будаал юм даа. Гэтэ гоё амттай байж магадгүй штэ. Гэтэ харагдах нь бол чиний гоё харагдаж байна. Амтагдахаар ямар амтагдах нь? Одоо энийг яах юм болов? Нүдэн аньж идчихгүй юу? За үзье, амглаа. Хоолоос ялгав гэж. Үгүй яах вэ? Not bad. Гэхдээ бас not so good гэж. Би идэж болно. Бүр аймар муухай бол угаасаа биш вэ? Аа. Йоо, за минийх бол гоё харагдаж байна. Манай хоолой энэ тэнд очихоороо их юм үзнэ. Туршиж үзэх. Тийм, туршиж үзэн. Тэгэл нөгөөдхөө солино гэн. Эхэндээ ч би сольдог болоо. Сүүлдээ би захиал өгөхтөн чи над захиалсан юм өөрөө идэ. Энэ гэхдээ аймар гоё биш болохоос биш муухай бол биш. За, энэ удаа ядч фейлдээгүй юм байна тий. За. Би чам тахианаасаа жоохон өгнө. Баярлалаа. За баяртай. Аа тийм. Надад сэтгэл бол адилхан гэж. Хоол идэж байгаа юм шиг сторидах юм гинэ. Миний хараа жоохон царай муутай харагдаад байна. Цай маань аймар гоё том юм уу? Энэ миний одоо яаж өнгөлдөг болоо л гэж бодох юм биш үү? Нас явахаар гэж. Хоол идсэний царай ямар вэ? Цадсан царай. Цадлаа. Тэлээгээ нэг яалаа суллаа. Ризотто дажгүй дажгүй. Тэгээ би юу бичээд явна за. Хэдүүлээ хоёулаа Apple Store явцгаая. Яг ч. Чиний утсанд кейс авцгаая. Тэгээ дээ тий. Тэгээ за тэгэхгүй бол юу хаас өмнө Зурхаас өмнө. Зурхаас өмнө кейс авч юу яая та. Гарнаас галтарчих гээд хэцүү л энэ. Миний нөгөө утсыг бодвол хамаагүй юу юм. 17 айгу хөнгөн болцсон байна. Арай хөнгөн болчих. Тэгээд камер нь аймар сайн ажилласан юм байлээ. Би та нарт тийшээ зогсож байгаад энэ зүүм хийж үзүүлье. Чи гоё юм зүүм хий. Одоо тий энэ чэнэс ингэж байгаа зогсож байгаа бол тэр бичгийг л шууд зүүм хийл гэж бодож байна. Уншигдах нь уу? Уншигдчих. Чи унштай байна. Алигүй. Бүр чив чигээрээ бүр дунд талын байшингийн. Тэр нэг цагаан байшин дээр хүү. Цагаан байшин дээр улаанаар. Ямар room гэж юм лөө? Одоо унштай. Ted's room. А нээлэн тий. Аймар угаасаа зүүмэлж байна тий. Тэгж байна. Энгийн нүдээр угаасаа харагдахчгүй юм байна. Сайн зүүмэлж. Аймар сайн болчихжээ. Хоёулаа одоо аль хавьд байгаа лээ? А Oxford Street зүг рүү байгаа ш тий. Хоёулаа чинь сая Holborn дээр бос Tottenham Court-ийн Center Point-ийн явж байгаа юм байна. Center Point гэж мэдэхгүй та нар. Regent Street руу орж Apple Store оръё. Regency Apple оръё. Өнөөдөр тэгээд битүүл хүн байгаа ах та. Тийм байх та. Чи сая талархлын үг мүгээ хэлье. Нөхөртөө баярлалаа гэдээс тийм үг хэлсэнгүй юу? Тийм надтай. Багшдаа мөргөө зэрэгээ гэдсэн үгүй. Тэгсэн. За хэл хэл. Надтай энэ шалгалтыг давахад хамт уйл бараг уйлж унтсан нөхөртөө баярлалаа. Хичээл заасан багшдаа баярлалаа. Мандахад хичээл заасан суурийг маань зөв тавьсан багш нартаа баярлалаа. Үнц соёлоо чинүүцэн үстэй. Тэ. Тэр багш маань их сайн байсан учраас би бас хичээлээ ойлгосон. Замыг мань зааж өгсөн. Тэ, тэгээд ээж аавдаа баярлалаа. Нөгөө юу билээ? Эмээдээ баярлалаа. Нохой муураа муурандаа баярлалаа. Энэ Center Point гэдэг нь энэ. Уг үндэсэндээ алим бол ургаж гарах нь алим юм гэж. гэдэг. Тэгээд ер нь ACCA-гээр сурж байгаа хүүхдүүд байвал та нар шалгалт малгалтандаа унаад уйлвал тэр чинь бол хэвийн шүү. Угаасаа л уйлдаг юм шүү. Тий. Булан бол 3 4 унсан. 3 4 унсан. Тэгээд ер нь 10 байтугай л уйлсан. Ер нь өдрийн 2 3 л уйлчихдаг байсан шүү дээ. Тий, тэгээд сүүл рүүгээ шалгалтаа бол өндөр оноотой давна гэж байдаггүй юм. Эхэндээ өстэй бас юу байсан. Эхний нөгөө 9-ийг болвол нөгөө өндөр оноотой давах гэж үзсэн шүү дээ. 80 90 мэгтэй давна шүү дээ. Сүүлдээ л P level рүү ороод ирэнгүүт зүгээр давж л байвал болоо. Гэхдээ P-г өндөр давах гэж яадаг тийм мундаг хүүхдүүд байдаг л та. Тийм тий. Тэгээд ховор зээл гэхдээ 100 1 2 3 байгаа юм уу хайшаа. P level-ийг өндөр онотой давсан хүмүүнийг чинь SC-гээс өөрсдөө зарлж марлж шүү дээ. Тэр улсаас мулсаас энэ тэр гээд. За. За би бол харахгүй л бичиж байгаа шүү. Нэг яг ийм олон хүний гудамж бичвэл бас сонирхолтой байж магадгүй. Энэ дотор нэг гоё юм байдаг ш нэрээ. Орж үзэх үү? Тий. Гоё дэлгэцэн байдаг ш. Аль энэ тэр бүр тэр цаад талынх уу? Үгүй яг энэ дотор. Тий. За тэгэл тэгээ. За баг уу. За. Нэг tip хэлж өгье. Англид эсвэл Европт ер нь тийм Америк шиг байнгын тэнд 0 байдаггүй. Анх гайхаж байсан төлбөртэй мөлбөртэй зарим газар нь оруулахгүй моруулахгүй гээд Герман мерман ч бүр ингээд юу гэдэг юм бэлэн штэ. Пивэ хэдээр зарснаа? 1 еврогоор зарснаа 0.130 ч үлээ бас нэг ч үлээ. Тэ 50 50 цент их үү? Би 1 евро мөр төлж л ороод тах шиг байсан. Нэг Тийм, app татуулаад байдаг гэсэн шүү. Тийм, тэгэж мөнгө төлж мөлж ордог. Тэгээ би жоохон анх хэцүү байсан. Аа, Англид гэхдээ 0 олдохгүй бол ер нь паб орчиж байгаарай. Шууд дотор нь яаж байгаа юм шиг шууд дайрч ороод 0 руу нь ороод гараа яв. Яахчгүй. Паб гэж нэг иймэрхүү төрхтэй юмнууд байгаа. Тэгээ харуулаач. Нэг иймэрхүү төрхтэй паб руу ороод шууд 0 руу нь ороод. Тэгээ ороо шууд монголоор нэрээ хэл. Тэгээ мэндэл яадрах. Тэгэл гадуур нь ингээл хүмүүс одоо эднэр дээрээ пив мэвээ тавиал зогсоол ууж мууж байгаа газар байх юм бол ич санаа зовохгүй шууд орно 0 руу. Tip хэлж өглөө шүү. Энэ тэгээд тэр юу те ингээд бас овоо хөөрхөн хүнтэй авчаа тэгээ гадаа зогсож байгаа уугаад байдаг те. Tesco Mesco-гоос аваад гадаа гудамжинд суугаад очихгүй. Яг зүүн Европынхан тэгдэг юм байлаа. Англичууд нь болохоор өөрсдөө яг ингээд тэгээд дотроос авчаа гадаа нь ингээд бордюр мордюрын дээр нь сууж байгаа уугаад байдаг те аймар зовцоо. Юу нөгөө гуйж ав юу лээ? Зөөгчөө дуудаж авч менюг аваач гэдэг шиг. Пабд бол тэгдэггүй байгаа шүү. Тийм, паб бол чамайг өстой хаана яана өстой паб байхгүй. Пабд бол өөрөө тейкэн дээр нь очиж уух юм авдаг байгаа шүү. Ингээд анх мэдэхгүй ингээд аймар Oxford Street-ээр. Чигтэлтэй алхаад байдаг байсан. Хажуу талынх нь жижиг жижиг гудамжуудаар нь алхчихвал хүн багатай. Нүү яг тэр Oxford Street юу том High Street-үүд дээр чинь дандаа жуулчдууд аймар их алхаад хөл гიშгэхийн аргагүй байдаг. Тэгээ жинхэнэ Лондоноор хэзээ ч төв гудамжаар явдаггүй гэдэг шүү дээ. байгаа шүү дээ. Тэгээ одоо нэг юм Лондоноор болчих гол үзээд байгаа юм шиг байгаа. Тэгэхээр ч бас Лондоноос овоо хөөрхөн удаан амьдарчлаа шүү. Тэгэл мэдэхгүй газрууд шүү байна уу. Харин Лондонгийн огт очиж үзээгүй хэсэг хэсэг одоо. Хоёулаа дээр энэ Croydon руу, Croydon билүү? Тэгсэн байх Тэр Croydon руу очиж нэг Австрал руу очсон юм шиг байгаа тий. Австрал очиж үзээ юу? Австрал сторигоор Австрал бол очиж байгаа байхгүй. Одоо ингээд нэг дэлхийн өнцөг булан барьд найдаг найзуудтай. Тэгэл тэр найзуудын сториг нь харахаар тэгэл хамт байж байгаа юм шиг л байчиж байгаа шүү дээ. Я я. Австрал руу очиж нэг очие гэж боддгоо маа. Нөгөө нэгт халууныг тэсэхгүй. Хоёрт нөгөө шавж чумуул юу гэдэг билээ. Аалз маалз юу муунаас нь айгаад байд юм аа. Жижигхэн амьтнуудаас нь. Явандаа очиж үзэх л хэвчээ. Яа, мэдэхгүй одоо тэгээд үзэх үл үзэх л хэлбэл. Одоо тэгэхээр зүүн Азийн орнууд ч бас нэрээ шавж мавж аймар ихтэй ш тэ. Яа тийм бол. Яг тэгэл очиод үзье да. Очоод өөрөө очиж үзчихэж л явах та. Тэгэн дээ тэ. За Apple Store дээр чи кейсээ сонгож байхдаа нэг бичлэг хийгээ тэгээд өндөрлөе да тэ. Тэгээ да. Би бол энийг л сонирхоод байгаа. Ой. Нөгөө тийш. Алах гэж. Ингээл гарч ил мөнгө төгрөгийн төлөхгүй. Энэ угаасаа хулгай аймар их гардаг. Энэ гэхдээ аймар халирд юм. Clear case нь тэр цагаан юм үстэй. Наа чи уг нь бол цэвэрхэн л байна. Юм байхгүй юм шиг. Өдөрт угаасаа аймар их кейс хулгайд алддаг гээд манайд ажилд орсон. Нэг хужаа тэгээдсэн. Энэ гоё юм аа. Наадах чинь энэ гоё юм шүү. Гоё юм тий. Гэхдээ нэг халтарх нь арай л дээр юм шиг. Энэ арай дээр. Энэ нь нөгөө элгэн нь. Гэхдээ цагаан өнгөтэй бол байхгүй л. Аа, цагаан дээр цагаан. Оо. Энэ гэхдээ жоохон халтирд юм байна. Тэгж чинь. Энэ биц. За энэ харыг авчих уу? Аль харъя. Чи ингээд утсаар ярьж байгаа юм шиг байр даа. Ингээд төлчихнө. Тийм. Энийг уншуулж төлдөг гэсэн. Урд талаасаа бол зүгээр л юм. За өөрөө л мэд. Энэ явж явж нь хар л дээр юм шиг байна дөө. А одоо нөгөө нэг ингээд утас шүүрүүлээд байгаа шүү. Sorry. Утас шүүрүүлээд байгаа шүү дээ. Тэгээ ингээд кейснүүдийн доор дандаа ийм хийдэг болчих. Ингээд яаж байгаа. Нөгөө уяа хийх гэж байгаа. Safety strap гэдэг. Тийм ээ. За. 50 паундын кейс би ингээд гараал алхуулаа эдгээр намайг яаж ч чадахгүй. Гэхдээ одоо нэг юм ёс зүй гэж юм байна да. Төлөе дээ одоо. Өөрөө өөрөө энийг уншуулаа төл одоо. Аа, safety strap ингэж зүүчих юм биш. Би чи манай наадныхаа мөнгийг төлөх учрыг олж энэ хавар ингэж хомчиж байгаа. Хэн намайг төлнө гэсэн. Төлөхгүй л хүлээгээ зогсоод байгаа юм чи. Би гарч шүү. За тоглосон маа тоглос төлөх төллөө. Or something. Би та нарт ич хэд үзүүлье. Энэ кейсийг би хаанаас авсан гэж. Да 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 байсан юм байна шүү дээ. Тэгээ ингээд өөрөө сканлаад төлөх юм байна. За. Ингээл Apple Pay-ээр төлөөд. That's it. За би мөнгө төлсөн шүү. За гаръя. За гаръя. Гэхдээ тэр кейс авчих уу гэж. Үзүүлэлгийн кейсийг авчих уу? Яг хоо гадаа нь хамгаалагч зогсож л байна л та. Эд нар нөгөө хүний биед хүрэх эрх байхгүй. Гараа явхад. Тийм. Одоо ингээд би хулгайллаа шүү дээ. Тэнгуут би биш ингээд алхаал явангуут миний араас орилж морилоод хүй хайки нүхэхээс миний биед хүрч чадахгүй. Тэр нөгөө цагдаа биш бол энэ нөгөө саатуулах саатуулах биед хүрэх эрх байхгүй. Тэгээ especially нэг мó кейс мэйсэн дээр эд нар. Хүний бие түрхэхгүй шүү. Муу юм зааж өгөөд байхгүй. За хоёлаа ийш за ер нь бөксөө ичгүү дээ. За би ингээ гоё кейстэй боллоо. Унагаачих гээд нэг хоногт яаваа. Энд аймар гоё Regent Street гэдэг энэ хамгийн царайлаг гудамж нь гэсэн. Оо, энэ хүүхнүүд чи дугуйж игээд алж өгч тэрийг бичээч байна. Баруун талд чинь нүдэ нэ. Оо. Тийм биш. За за. За. Болцсон, тэгээд? Болцсон, болцсон. За бай. Баяртай. Ой. Тэгээ ингээ бөксөө хийх гэж байгаа шүү дээ. Би юу гэж хэлэх үү? Чи хэл. Бөксөө. Чи хийхгүй юу? Хулангийн цөрөв. Гинэ. За тэгээд тэр тэгээд аль болох нөгөө нэг том том юм болоод сургуулаа төгссөн юу гэдیں шалгалт малгалтаа гайгүй давсан юм, тэгэл нэг тийм төрсөн өдрөө нэг тэмдэглэж чадахгүй байгаа тий. Ер нь ингээд нэг юм achieve хийх юм бол ер нь нэг тэмдэглэхийг ер нь зорж байгаа. Тэгээд энэ удаа тэгээд Хулангийн member авсан тэмдэглээд тийм гадуур орлоо. Тэгээд ийм байна. Баярлалаа. Баяртай.